Энд чи багийн хүмүүс хэлдэг. Хоёр гурван жилийн өмнө нэг залуу авчирсан юу болоод байна. Утлаа ижил гурван үдээсэр үдцсэн байна. Зайлуулаад өгөөч гэж ойрсонгоо явуулчих. Тэхгүй яах вэ? Хийм анти чи яаж хүний амьдрал хэсий байдгийг. Яагаад яагаад яг үуч? Бид гуравтаа чиглэж энэ хоёр өрөө амьдрах гэж улайрам зүтгэж байгаа юм. Тэр орондоо хайшин. Чи хоёр өрөө байд дөрөв өрөө батдахгүй яа гэж. Уу яа гэс юм дээр эргчлөөдөө байя гэвэл батдахгүй заа юу. За тэгээ тэр залуу гэж ярьлаа сүгэн урдчил анхаар уу сануулах юм бай. Миний амийн сүнс болсон ганц хайртай ач онгийн минь миний нүднээс залдуу жичлээ чимхээ юм тэр болгох бол би шууд эргэний дайн завлаа шүү. Үсвэртийн гэж чи хоёр талаас нь нийлэн бүтнэгээ зов болж чиш гэж тийм ээ. Одоо нэг нь ингэдэг нэг гэр орон амьдрах болсон зэрэг ийм юм хөө юм яриад хэрэггүй шүү. Болохгүй бүтэх юм гэдэг нь алга байх шүү дээ. Ийм амьдчи Thank you.
За би тий сандраа да гараацаа юу? Сандруу шүү чи. Нөө хэргийн идэв чи юм шүү дээ. Төө чим. Агаа сайн байна уу гэж мэдчих юм уу? Яг сайн байна. Эний үгийг гэтийн нэг сонсоор одоогаа гаш шүү наадах чинь. Зүгээр ээ зүгээр. Таасуу чи. Найз минь аяхан хотны юм бол. Үе та тийм ээ хийчихээ. Үе. Сайн байна уу аав яа. Аин. Аан дүн. Та манад байж байгаа юм уу? Тэгж таарч байна. Та өөрөө гэр оронгүй тарсан юм уу? Тэгээ яа манад байж байгаа? Манайх ерөөс хоёр хоёр өдөрт тэнцэн би ээждик унтчих инчэн. Имээж унтчихдээ тэгэл өөр өөрөө байхгүй. За яах вэ? Та унтчих унтыг энд унтараа. За. Та өөрөө аваатай юу? Багаагаа юм байна. Оо аваатай уу? Тагаа аваатай болж юм уу? Толгой дээр хоёр малгай тавьчих хоёр аваатай даа гэдэг юм аа чи. Хоёртой огроо оноч ээ. Байгуулаад огроо чи. Зүгээр ээ зүгээр. Яах вэ? Дураараа шүү. Бидний энэ зүгээр. Зүгээр зүгээр. За суусуу. Канат. Аа, чи мэдэхгүй хүний дор канат тавьдаг. Яа, яа, тайси маа. За барахтай огроо оноо чи яагаад чи хүний дор ингэж байгаа чи яа? Зүгээр зүгээр яах яах зүгээр. Миний өмдөнд байсан баг. Ха, таны имэдэ яриад байхгүй. Манай ер нь тэр юм имэ. Намайг аагүй болгоод идэв маш дандаа дээрлээд байдаг аахгүй. Та тэр юм имэ. Яг ч юм уу хөг дээрлээд байгаа чи гэж та тэр юм имэ. Шууд захираад өгөхөө. Эй, би залгцсан минь утсыг мэдтгий. Дугаарыг мэдтгий. Миний хүү. Ашуу тагнаад ирсэн юм ийм. Байна уу? Байна. Осаа мэнэ. Саа саа мэнэ. Та яагаад ингэж магнасны хүү дээр гэж залинж идэв юм бэ? Юу вэ? Хин бэ? Хаанаас ирж байна? Хин бэ? Ирээ гом бай. Яах вэ? Юу? Яс зүн чадгүй аваа вэ? Чи яа? Утсын цанс хүнд оромжлох юм юу энэ чи? Эй, юу юу чори юу? Нэр усаа хэлчих. Юу ч чи дээ хүү дээр гэж. Тавас янз аваа. Залуучууд чи ганц хоёр үг солиотох юм. Ичээ явуур танилцсан. Одоо танилцмаар байна. Манай ээж тэр. Имэ энэ нар намайг алдаа гэдэг. Өнөөдөр сэний чи. Өнөөдөр хил ам аашаа. Агаа та миний ичээдэг үзгөө. Би энэ зам завч дээр миний нэр дэвсэр байна. Гараа хийгээ та. Юу вэ? Хулганы хавхуу ийсти. Оо ани манч уу ийсти. Ни нас нуурач. Часоо хүүхэд танилцээ. Айла аймаг вэ? Яа ваач. Хүн зочиж бодох хайшаа. Суучи. Айла аймаг уу? Амгүй. Гүүгүү. Ат. За арх уудгуу. Хин чи. Үгүй та. Би юу гэж ууж ирэх юм чи? Тамирт татдгуу. Үгүй та. Би юм батна. Тэгээд гадаад татцад ороод ирнэ. Пи уух уу? Багам. Багхгүй л тий. Багхгүй л уухгүй. Гүүгүү юу нөх. Ох хошо. Ана. Яга танихгүй үний юм уудлаад байна. Өө чи. Өө хөргий. Энэ тайтай оогуултай яа. Аяртаа. Би минь танд жоох юм аа. Үшээ. Өө зөвхөн. Атна энэ энэ хүн чи одоо хайш юм бэ? Өө миний. Та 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 шүү. Та шүү та шүү та шүү. Миний гараа. Хээч. Өө за за. Чи бити сандраад байна л та. Чи. Өгөөрэ. Өмсөрөө. За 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 за. За тэгээ ихэс хэдүүлээ. Ихэс юу? Хоёла. За ихчтэйгээ юм уу? Дүүтэйгээ. Ихчтэй дүүтэйгээ. Ихэс. За бадя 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 бадя. Ийм жаахан хүүхдийн гарын аяд аахгүй байхгүй. Ихэс.
чамаг морь болгоод тах хөөхөө янцгаагаад өгөхгүй ма. За байла байла одоо хэрэггүй. За дугаараа яа дугаараа яасаач. Агонья апса тяпя. За чи буудаад байж оногдооч. Тяпя. Тяпя тяпя. Ингээч олон буудаж яхад өхөд тал болохгүй ма энэ залан чи. Одоо чи намайг харж ий. Тяпя. А а. Гармасчагаар хөлнөөс ч хөл унчих гээд байна уу? Хм? Ой, чигнээсээ явчихвал гэж бодлооч. Тиа да! Ямар муухай хөлтэй залуу вэ? Байла, байл, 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 байл. Байл гэж хэлэв. Үзэний муухай хөлтэй. За цаашаа, цаашаа, цаашаа. Яа го? Тооч. Эмээ би гар тавлаа. За тийхтэй. Минийхөө битээх удаараа. Хөө яава юу болов? Таамаар танд танжир уу би танаа хөрсч бай. За танжир танжир. За танаа дээр одоо хилд авдорч ирлээ дээ. Яасан бэ? Түрүү би машинасаа буугаад гэртээ орох гэж байтал танаа наа цаглаггүй хөөгч чинь. Тагтэн дээрээс энэ том усны сав шидэ машин ороод алстай ичлээ. Гөө тий чи том усны сав биш энэ жижиг цэвэр усны сав мэт үү? Тэгээд би биш манай дээдлийн давхар тэгшээ тэгсэн. Чи тэгээ би хин шидвэ гэдээ харсан чи дахт дээр шиг юм шалж байгаа шүү гэдэг үстэ чи. Эдгээр юм энэ муу эцэггүй хөөхтэй толгой том гэж энэ хараад дэлжчих шүү энэ хөөхтэй. За би энэ дэр. Бидний муудаа дугаараа чи. Агония пуста. Ямна дэлгэлээ дахлаа хараа зогсоод байх юм аа та. Энэ муу манаа байрны би лаад шүү энэ. Хүүшээ. Хаад хордлон сүлд хайлгаа өгд наад чи дууж яваа. Та нөхдөө би энэ дэр ингээ бичиж хараадсэн. За машины өрөөгээ зөмсөн мэдв үү? Энээс би 60 мянган төгрөний хэмжлэн. А тэгээ тэр усны сав нь яаж хүчтэй дуугардаг юм яаж чаг дуутай би чи бие муутай зүр хөмтөд ухаар зунда тэр их маань бүгдээ сандраа хараа намаад саднуудыг дуудаад бүгд такси өрөөд ирсэн байж тийм за энэ дөржин ихч маань ингээд 70,000 төгрөгөөр такси барьсан байна за бат буруу ахын гал 30,000-аар такси барьсан байна энэ бол нэг ихэмчлэн би за хоёр дугаарт наад хүүхч байж өглөөд ингээд машинда суугаар юу хараа нэг юм хушуутай юм бичиж тахсан байна үгүй би тэр ч хоруугаар бичсэн хэдөө дад хуруу хүчтэй хушуутай юм биш үү чи тэгээ юугаар бичсэн бэ Юу гэж бичсэн гээд дант хэллий өгсөн байна. Юу гэж? Тоос айц мангараа гэж бичсэн байна надад. Зүгэл юм бичсэн байж. Тийш таараа. Таараа машины тоостыг авч яваад байт муухан авч явж байж. Авч ич чадахгүй надад өг мэдөө. За анаа чи тамины өмнөөс дугаа гараач. За ингэ сэтгэл санааны хохирлгээд энэ дээр 3500 төгрөнд хэмжлэн. За тааш тийгэд явах юм. Долоон бодлоо явж байгаа дугуй хагарсаа. Зүгээр хардаг дугуй үүш төр чинь. Танаа энэ муу хөвгчлээ хагарсан байна таараа. Долоон бодлоо хагаад чи энэ байгаад ямар юм атай. Амаа та чи хааж хордон сүйтгэж ажиллаа хийж магадгүй хөвгдөө юм чи. Араа тахам ажилтсараа. За ингээд нийт нь 100 мянга төгрөг болж ирээд юм байна. А энэ ингээд танилцаад. Тэгээд одоо бушуугаа төлж ихлэмээр байна. Өөчлөр ойлгож илээ. Гэтэл арай 100 мянга төгрөг чарай юм шүү. Би бодохдоо. За тэгвэл би шүүх цагдаагаар явж байгаа нэг одоо давсах чадхад байдгүй. Заа шүүх цагтаа болоод авах юм байхгүй л дээ хорд давс яриад зогцсон. Ойлгоцсон. Ууал үчиг байхгүй барьтаа бай барьтаа юм байна. Энэ нөхөс одоо яагаад би хаалт хийгээд байна уу? Өчтөр энэ манай хүн л дээ. Оо тийм үү. Сайн байна уу та? Ачаа дүн чишээ хаан хуумодод оч юм уу болж байна чи. За та энэ танилцаах. Би ихдээс мөнгө төрж ихлэмээр байна чи. Хүний гомдлыг бас бараг дуулмаар байна. Хоёр гараад гооцох уу? Энэ то бүстэй юм юу вэ шин? Оо, хоёр шин. Энэ то би тирэл истус ингэж талаад ирсэн юм юу вэ? Яа, чи хоёр чи зүгээр хоёр гар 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 гар. Яах гэж юм болоо ээжээ. Атаа орж ирэх хөө. Араа дэсээ шүүх нэг хөө. Бид мохой болчихжээ даа. Омт тавьж байгаа биш сүултээ бүр ийм байдлаар орох юм байна л та. Хоосон гараад явах даа мохой чи яг тийм мэнга дөрөв өгчөөд чи. Заахан жоо бош. Атаах жоо дээрлэхгүй хоо. Хүү минь. Хүргэн минь. Ивээ минь гэжтэй аль юу? Ямар сайхан байж өмгөөлөж хамгаалуулах үнтэй. Чи гацаад ивээ. Яхи бая хэрэггүй минь хэрэггүй. Минийхөө гөрөвчгөө
байгаа уугаараа миний хүү. Ингээд зоргоороо бай яах вэ? Одноо батгүй залуу юм ээ. Замараас намаа сургуульд очтгоо. Манайгийн хүүхдүүд намаа аагүй болгоо дандаа дээл хийдэг байхгүй. Та дээр сургуульд саад ага аав миний хүү намаа сургуульд очтгоо. Тэгье. Ура! Ээж мараш намаа битгий аваа. Чи ч өнөөдөр манад бүр өдрөл ирчих шиг боллоо та. Яа гэж? Харин нэг түрүү орж ирэхдээ өглөө өсөртөө би буруу хөлтөрөө устсан болоо гэж бодлоо. Харин зөв хөлтөрөө устсан. Манай энэ орны их сахилахгүй хөвгт байгаа юм. Ээж манай өвөө чи ирэг өвөө нь эргээд ирсэн юм, аав нь эргээд ирсэн гэж ихлүүлсээр байгаад. Жохон дуулахгүй болчихсон. Би хэлэл хийдэг юм л да. Яаж хийж байгаа нэг болохгүй хэрэг тарчээд байх юм. Зүгээр. Ата жоохон биш үү? Том болоод ухаансан бүх юмыг олно. Тэгээд чирнэ. Аа хоёр ойлголцох аа. Дөрүүлээ ер нь сайхан амьдрана. Төшиг туулах царай торгош.